дэлгэрэнгүйгээр нь хүргэе. Монгол Улсын Засгийн Газар төрийн орон сууцны корпорациас хэрэгжүүлж байгаа төрөөсийн орон сууц хөтөлбөр амжилттай хэрэгжиж байна. Хөтөлбөрийн эхний ээлжинд хамрагдсан иргэд өнөөдөр байрныхаа төлхөрийг гаргаж авлаа. Улаанбаатар хот, Ховд, Ус, Сэлэнг, Дархавул, Архангай аймагуудад нийт 929 өрх айл төрөөсийн орон сууц хөтөлбөрт хамрагдаж байгаа бөгөөд тэдний төлөөлөл байрныхаа төлхөрийг гаргаж авсан байна. Та бүхэн маань шинэ гат боломтой батрааж тогтогтой шинээр баригдсан энэ орон сууцанд үр хөвгттэйгээ хамт өнөр сайхан аж сагалтай аж төрхийн бас энэ өрөөлийг өргөн дэвшүүлж байна. Одоо цаашлаад үргэлжлүүлээ тасралтгүй явуулах үүднээс өнөөдөр 7-р хороолол дээр баригдаж байгаа 720 айлын орон сууцыг түрээсэнд өгөх, түрээсийн хөтөлбөртөө хамруулах асуудлыг ирэх 7 өдрийн нэгт өдөр засгийн газрын хурлаар араа шийдэж байгаа. Нийт 929 айлыг бол түрээс шилжүүлэх тэм шийдвэр гарсан байгаа. Энд нийт засгийн газраас усын төсөөс 52.1 тэрбум төгрөгийг одоо зарцуулж энэ мөнгийг бол 17-18 оны усын төсөөс гаргаж өгөхөөр шийдвэр гарсан байгаа. Улаанбаатар хотын тухайд буян тухай хоёр хороололд түрээсийн орон сууцтай болж байгаа бөгөөд 39.3-аас 49.23 метр квадрат хооронд сонголтоо хийсэн иргэд шинэ байранд орсондоо баярлаж байгаагаа илэрхийлсэн юм а. Тэгээ манайх одоо 4 хүүхэдтэй том нь 7 настай, бага нь ингээд 7 сартай. Энэ 4 хүүхдээ. Тэгээд манах шиг айлын үед бол байранд орно гэдэг бол бараг алсын мөрөөдөл. Тэгээд яг энэ мөрөөдлийг минь биелүүлж өгч байгаа бол маш их баяртай байгаа. Таалагт сайн гоё юм билээ. Хоёр давхар тэгээд балконтайгаа том өрөөтэйгээ гал зоохон жижиг өрөөнд тустай. Би бодож ирсэн энэ одоо за одоо манилсан ч гэдэг бодлаа даа гэсэн чинь бүр 5 өдөр уцтай цааш одоо бүр хосорлоо шүү гэдэг. Одоо яаран байран ирж ирж байгаа юм. Зорилтод бүлэг буюу залуу гэр бүл Ахмад Настан төрийн албан хаагч хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань ирэх 5 жилдээ тохлог тухтай амьдарч зардлаа хэмнэн хөрөнгө хөрөнгөлүүлэх боломжтой боллоо. Мэдээллийг цогц сайхан тав гэсэрнэр бэлтгүүрглээ. Маш олон